Бизнес амжилт нэвтрүүлэх хэрэг юм удаач та бүхэндээ зориулаад бид нүүр бодлын соёлоос та бүхэндээ түгээхээр Нару Мимикаб нүүр бодгийн студид дээр хөрилцээрэй гэв. Ингээд менежер Бадам гаравта үзэгч та бүхнийгээ уулзлаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За бүгдээр энэ өдрийн мэндийг. Аха за тэгэхээр Наруми нүүр бодгийн студиг бол охид нэмэгтэйчүүд бүсгүүчүүд маш сайн мэддэг болсон байгаа. Гэхдээ Наруми нүүр бодгийн студ маань ерөнхийдөө өнөөс эхлээд үйл ажиллагаа явуулсан байдаг юм бол одоо яг ямар ямар үйл ажиллагаанууд бас явуулж байгаа вэ? За манай институт 2013 оноос эхлээд нүүр бодгийн сургалт үйлчилгээг зэрэг явуулаад эхэлсэн. За үйлчилгээний хувьд гэх юм бол кино клипний зураг авалтны нүүр бодолд, хормын нүүр бодолд, боди арт буюу биендэр зурдаг урлаг, тусгай хувиргалтын тийм бодлуудыг хийдэг. Бодлонд ерөнхийдөө бодлын чиглэлээр гэх юм бол ерөөсөөр бүх бодлыг хийдэг гэсэн. Хажуудаа манай хөсчин гоо сайхантай, маникюр, педикюртэй, за мөн эмэгтэйчүүдэд зориулсан мэрэгчлийн болон өөрийгөө зөв бодох сургалтуудыг тогтмол явуулж байгаа. За мэрэгчлийн болон өөрийгөө зөв бодох сургалтаас гадна ганцаарчлсан VIP сургалтыг өгдөг байна. За энэ сургалтын давуу тал нь юу юм бэ гэхэлээ одоо сурагч маань зөвхөн хуйлахнаа багштайгаа харилцаад тэгээд өөрийгөө гоё зөв бодож сурчна гэсэн үг шүү дээ тий. За дээрэс нь мөн өөртөө хэрэгэлдэг одоо өчнөө бодвол юм хэвчтэй хүмүүст байдаг шүү дээ тий. За алийг яаж хэрэглэхээ мэддэггүй, яг юунд зориулагдсанаа мэддэггүй. Тэрийн гол нь багштайгаа яриад багш нь шинжилгээ хийдэг хүчтэй байхгүй. За тэгээд VIP сургалтыг нэг хүн хэдэн жудаа авч болно. Нэг орохдоо цаг 20 минутаар хичээлдэг байна. За манайх байгууллагын сургалт явуулдаг байгаа. Одоогоор мандер 50 гаруй байгууллага гоо үйлчилгээний гоо зөв стандартын сургалтыг авчилсан явж байгаа. Наруми Мейкап студид сурсанараа би маш олон төрлийн бодолд сурсан. Багш нарын үр чадвар маш сайтайгаас гадна хүүхд болгонтой тулч харьцдаг маш их таалагдж байгаа. Би болохоор нөөрэө ерөөсө буддгүй байсан. Ингээд би өөрөө ингээд хүмсэгтэйсэн болохоор хүмсгөө заацаа хашиг гал орчихдөг байсан бохоггүй. Тэгэд энд орж ирснээр би өөрийгөө маш зөв төрхтэй болгож бодож сурсанараа надад өөрт ч ихсэндээ бусдадаа ингээд жишээх юм бол ээж мэжиг ингээд будаад өчгөхэд надад илүү их амар болсон бохоггүй. Тим учраас надад маш их таалагдсан багш нарын харьцаач дээр анги хамт олны мөн орж ирэхэд л ингээд сайн байна уу гэж хүлээж авдаг тэр мэр хүртэл надад маш их таалагдсан учраас би Нарам студид ингээд суралцаад одоогоор ингээд яг одоо төгсөлтийнхаа шалгалтыг өгөөд байж байна. Тэгээ Нарам студиг сонгосноо маш их баяртай байгаа. Гэр сургалтынхаа онцлог давуу талыг бас тайлбарлаж өгөхгүй. За, ер нь бол өөрийгөө зөв будна гэж тэнгуй. Ер нь эмхтэн болгоо өөрийгөө бодож байгаа. Хөглө босоод одоо крем тавиал уруулаа будаал бүгд бодож байгаа. Бүгд будагчин гэж хэлж болно. А гэхдээ тэр дээр нэг жоохон зүг буруугийн асуудал яригдчихсан. Буруу бодоод байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг интернетийн YouTube янз бүрийн юмуд Facebook дагаж дуурайж бодоод өө ингэж л гэрэлс өдр тавьдаг, өө ингэж л нүдэ боддог гэсэн, ингэж л контр тавьдаг гэсэн гээд бодглаар буруу бодчиход байгаа. Тэгэхээр ер нь бол манай сургалтын гол онцлог бол энэ буруу байгаа зүйлүүдийг чинь яаж зүг болгох юм бэ? А тэгээд яг нөө тухайн модель буюу одоо тухайн яг хүн дээр нэг өөр дээр нь ажилтдаг. Яг хүн болгон одоо дахин давтагдахгүй байхгүй. Тийм учраас дахин давтагдчихгүй төрхт нь яг тохируулаад яг тал нүрэн дээр нь өөртөөр нь бодоод талыг нь өөрөөр нь бодуулаад хэрэг өөрөө бодож явахдаа алдаа гаргуул тэрийг хажуугаас нь засч өгөөд тий гол техникийн заагаад өчтдөг. Гол ерөөсөн онцлог нь тэр. А тэгээд ер нь бол 3 оны сургалтанд хүн яг сурах уу гэдэг тэр амар их ихтгэл муутай байдаг. А ер нь бол манай дээр сургалт маш олон эмэгтэйчүүд сураад төгсөж байгаа. Бүгд л сэтгэл хангалуун байдаг. Тэгээ бид нар бол тэрийг хэр сэтгэл хангалуун байгааг нь ерөнхийдөө фидбек асна хүмүүсийнхаа сэтгэлийг уншчдаг учраас айгүй үр дүнтэй гэдгийг бол оо нүүр бардам хэлж чадчихжээ.